Монгол Японы аз жаргал нийгмийн төрийн бас байгууллагаас өнөөдөр бид Сүхбаатар дүүргийн нэгэн айл дээрээ байна. Ингээд Мягмар гэдэг дөрвөн хүүхдийн тэ бүрэг толгойлсон эмэгтэй байна. Одоо бид нар энэ дээрээ одоо ингээд нийгэмдийнхаа бусад гишүүдийн өмнөөс бид нар ханжийн тэ одоо тусламж үзүүлэх гэж байна. Манай төрийн бас байгууллага нь болохоор Монгол Японы аз жаргал нийгэм гэдэг нэртэй төрийн бас байгууллага. Тэгээ хүүхдийн боловсролын тэгш бус байдлыг тэгш бус байдлыг арилгахын тулд дадлага дэмжлэг үзүүлэхийн тулд энэ удаагийн үйл ажиллагаа зохион байгуулж байгаа маа. Тэгээ бид нар Facebook дээр Facebook-аас энэ Мягмар эмэгтэйгийн талаар мэдээлэл аваад тусгаалan зорж өнөөдрийг бол ирээд байж байна. За. За бүгдээрээ гэрэлтэн оръё да. За. За хүүхдүүдээ бүгдээрээ сайн байцгаана уу? Сайн. За. Одоо ингээ хичээлийнхэн шинэ жил эхлэх гэж байгаа юм байна шүү дээ, тийм? Хичээлдээ бэлдэж амжсан уу? Зуныхаа даалгаврыг сайн хийсэн үү? За, сайн байна. За, ах эгч нар нь болохоор ийм үйл ажиллагаа явуулдаг хүмүүс юм аа. Бид нар болохоор Монголын дандаа Япон улсын мэдхүү. Япон улсын одоо ингээ сайн санаат иргэдүүд нийлж нэгдээд за ингээд хүүхдүүдийнхээ онц сурлага сургах ирээдүйнх нь сайн сайхны төлөө сайн хүн болоорой гэж хүсч ингэж мөрөөд хүсч явдаг ийм сайхан сэтгэлтэй хүмүүс байгаа. Тэгээ бид нар өнөөдөр та бүдэд танаа гэрт ирж та бүдэд одоо өөрсдийнхөө та нарыг дэмжиж тэ он сайн сураж улс орондоо хэрэгтэй хүн болоорой гэдэг ингээд дэмжиж одоо та өөрсдийнхөө авчирсан энэ Японы сурагчийн энэ цүнхийг ингээд гардуул бэлгэлж байгаа маа. За энэ зүнгэн дотор баг зэргийн хичээлийн хэрэглэл тэгээ баг зэргийн чихэр амттангууд хийцэн байгаа. За. За би ингээд хамгийн 3 одоо энэ болохоор араа 1-р ангиас нөгөө 5-р ангийн хүүхдүүд багангийн сурагчтай гэдэг цүнх юм. Тэгэхээр 3 баг дүүд нь одоо өгнө гэсэн үг. А энэ дүү нь болохоор эргэжил сургуульд орох юм байна шүү дээ, тийм. Тэгэхээр бас эргэжил хэрэглээрэй гэж өгч байгаа шүү. За. За тэгээд энэ бол эрэгтэй хүүхдийн цүнх харамгтой. Эхлээд нэр нь юм лээ. За алтан шагаа. Алтан шагаад ингээд сурлагын өндөр амжилт өсөөд он сайн сураараа гэдэг үүрээд байдаг гэсэн. За баярлалаа. Тэгээд он сайн сураад заавал сайн хүн болно шүү. За. За. Улс их орондоо хэрэгтэй, эрдэмтэй, номтой сайн хүн болоорой. За. За баярлалаа. За. Түүний дараа том охин нэр юм лээ. За шүрэн цэцгээ. За нааш. За миний дүү ч гэсэн маш сайн он сайн сураад тий ээж аавдаа туслаа улс их орондоо хэрэгцээтэй сайн хүн болж өгсөөрэй. За. За баярлалаа. За ирэх жил 1-р ангид орно тий. За ирэх жил 1-р ангид ороход ороод он сайн сураарай. За юу. За. Ингээд гарын бэлэг гэж байна шүү. За. За. За тэгээд манай нийгэмлэгийн одоо Монголд одоо энэ зарим манай нийгэмлэгийн зарим гишүүд маань Японд байдаг Япон хүмүүс байдаг. А зарим гишүүд Монголд байдаг ингээ Монгол хүмүүс байгаа тийм. А тэгээд манай гишүүдээс ингээ та бүхэнд дамжуулж ирж өгөрөө гэх баг зэргийн бид нар хүнсний бүтээгдэхүүн тэгээд танаа гэр нөгөө манай менежер гэрийн бүрээсгүй юм лээ гэд бид нар бас нэг гэрийн бүрээс ингээд нийлүүлээд ингээд хандуулж байгаа шүү. За баярлалаа. За тэгээ манай бусад гишүүд маань одоо өөр дүүргүүдээ өөр газар явж байгаа учраас ирж чадаагүй. Бид нар төлөө бид гурав төлөөд ирсэн багмаа. За баярлалаа. За тэгээ танд энэ эдгээр зүйлсийг гардуулж өгье. За энэ бол энэ дөрвөн халтаа гэрийн бүрээс байгаа. За баярлалаа. За тэгээд эдгээр бас энэ эдгээр бас мөн үү те. За энэ ингээд хүүхдүүдээ өгөөрэй гэж байгаа. Тэгээд энэ тодорхой хэмжээний бас хүнсний бүтээгдэхүүнүүдийг хийхээр. За. За. За маш их баярлалаа. Тэгээд та бүхэнд хамгийн гол нь таны хувьд бол эрх толгоос эмэгтэй хүнтэй хүндцөө ингээд явж байгаа маань. Гэхдээ мэдээж танаа үр хөвгтөө маш сайн ажил хичээнгүй тийм ээ. болгож хүмүүжүүлээрэй. Гэдгийг танд захиа.